Royal Tower Company ажлын бүтээнч өндөр технологийн инновацны нэвтрүүлсэн Zoom Line болон Hangcha брендийн бүх төрлийн сэрэт ажигчийг хөдөлгөх албан ёсны distributor 2017 оноос хойш хамтран ажиллаж байна. Та албан ёсны distributor компаниас худалдан авалт хийснээр олон жилийн туршлагатай инженерүүд таны худалдан авсан техникүүдийг сургалт үйлчлэлээр үзүүлэхээс гадна орлуулгын дараах сэдвүүд хэрэгсэл, үйлчлэг оншилгоо, засвар үйлчлэгээ, мэрэгчлийн өндөр түвшинд гүйцэтгэх, өрөө харилцаж ажиллах болно. Манай компани тус хугацаанд 300 гаруй сэрээд ажилчид, 150 гаруй компанид нийлүүлэх буудлын хайм барилга, тээвэр логистик, холбоотой үйлдвэрлэлийн салбарын хөгжил төвшлөлд шинэ зэрэг шилдэг шалгуулсан чанарыг бүтээн ажиллаж байна.